Ердөө ганц минут сонсоод үзээрэй. Камерант тачлаа гэж бодсон YouTube-руу дээн үнэн төрх. Энэ YouTube-руу санаанд үгүй edit хийгээгүй бичлэгний дэлж насан туршдаа харамсах алдаагаа хийдэг. Энэ YouTube-р бичлэгэн дээр Grand Theft Auto-гоо хөгжлөө тоглож байгаагаа харуулдаг. Гэхдээ бичлэгийн төгсгөл subscribe болон лайк дарахыг хүсэж outro гарч ирж бичлэгэн дуустдаг боловч outro гарч дуусна дараа бичлэгэн үргэлжилж Grand Theft Auto-ийн царайнд хувирч сайхан л хамт хөгжлөө тоглож байсан нохоогоо хэдэн минутын турш зоддог. Тэр уучлалт хүсэж пост оруулсан боловч хүмүүс түүнийг мэдээж уучлаагүй ба төд хөдөлгүй тэр YouTube чанала устгадаг. Харин энэ YouTuber тэжээжүүлсэн амьтанд нөхөд хүүхдтэйгээ хамт гөрөглөж байгаа бичлэгээ нийтэлдэг. Хүүхд нь бичлэгийг нээж уйлж байгааг харж болно. Уг нь бичлэг энэ үрээ дуусахтай байсан ч санаандгүй бүтэн бичлэгийг нийлчихсэн тул бүтэн бичлэгийн дээрх түүний үнэн төрх юм байдаг. Эдгээр YouTube-руу санаандгүй edit хийгээгүй бичлэгийг нийтэлж тэдний үнэн төрх үзэгчдэд ил болсон бол харин таны үзэгч төртөө YouTube-ийн үнэн төрх ямар бол